Утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиог хүлэн авсан сонсож байгаа. Ирэхэн сонсогч та бүхэндээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. За, манай радиогоор дамжуулаад хайрт найз Улам-Ундрахаас нь хамгаас хайрт найз Саранцэцэгдээ зориулан мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, өнөөдөр найзынхаа төрсөн өдөр тохиож байгаа юм байна. Тэр энэхүү сайхан өдөр баяр дээр нь баяр нэмж энэхүү мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, ингээд хамт та Саранцэцгийнхаа утсаар холбогдъё. Байна. Ясаа. Сабай тэгээд хоол юу гэх юм тэрнээс хараад ярьсан юм. Байна. Байна. Самано Саранцэцэг гэж хүн тэрий. Би энэ бэ. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж гэнэ үү та. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт найз Улам-Ундрахаас нь танд мэдчилгээ илгээсэн байгаамаа. Ямар хөөрхий. За, хайртай найзаас нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Ямар хөөрхий. За, баярлалаа. Оршлох орвод шинэ хүн болом мэдээлж олон хүнийг баярлуулсан энэхүү сайхан өдрийн мэндийг найздаа хүндэтгэн хүргэж байна. Санаа нийлэх нэгнээ олонний дундаас олж сайн муугийн таниад андуулцаж сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөн салахгүй шахам хансаад бисэд өшин явдаг анд найз гэдэг хорвоод ховор олд хэрдэн юм а. Эрдэнэт ийм сайхан найстаа да найз нь дэндүүх баяртай явдаг шүү. Бусдын төлөө гэсэн дэндүү сайхан сэтгэлтэй найзаараа үргэлж бахархаж явдаг шүү. Чамдаа хязгааргүй хайртай юм шүү гэд. За, бүхэдтийн дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа найзынхан тань зориулсан дуу сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэнч нөхримээ мэндэлсэн өдөр. Өнөр жаргалтай өргөө гэрчээ. We love the kitchen to that other. The kitchen and the chair. What I'm trying to think of. What the kid is doing in your time. Байри шири цамрдаг болоод бит сууга төрсөн өдрийн хатуу мэнди тоцайгүй чамдаа хүрэгээ амичис заясан нэрээ Арта дунда дудут шиваре Азгур амдэрлийн хэнтэга Алтын нарны бэлд жаргаре Өнөөдөр миний баярын өдөр Үнэнч төхөд мэн энэ цогдорлоо Oh,
Сайхан имсэглэлээрээ ирээд үгээ гэрэл төлж, саруул ухаанаараа зоригтой тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг нэрч, уурал хайраар орчлон зөөлдөж барай миний найз, ухаалаг хөөрхөн найздаа, хязгааргүй хайртай шүү чамдаа, төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд хайрт найз Улам-Ундрахаас нь хамгаас хайрт найз Саранцэцэгдээ илгээсэн мэдчилгээг дөнгөсөй хүргэлээ. Зоригтой бол бүгдийн байна уу? За, яг өдөрхөн өчөөд найздаа хандаж хэлэх үг танд байгаа болов уу? Тэгэхээр нэг зэрэг бахархаж авдаг шүү, үнэн хэлж авдаг шүү, хайртай шүү л гэдэг. Аа. За, тэгэлгүй яхав. Хоёрын нөхөрлөлт болон таны амьдралд энэ өдрийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал над шаргалаар дүрэн ажил үйлсэн өргөлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөөё. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэ бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. Баярлалаа. За, баярлалаа. Өрөг сайхан өнгөрүүлээрэ. За, баярлалаа.